би хорооны хурал дээр бас хэлсэн юм аа. Тэгээд энэ Манхны 10 зүрээс Манган сумын төв хүртэл одоо тэр голын голдрол хэсгийг аль жуулчлалын бүсээр төлөвлөд оруулаад өгөөч гэдэг нэгдүгээрт. Хоёрдугаарт улаан хүрээн одоо устдын систем, хуучин устдын системийг сэргээгээд тэр газар тариалангийн бүс оруулахаар оруулаад өгөөч гэдэг. Гурав дахь нь болохоор сая одоо тэр хорооны төлөвлөлтөн дээр гарцсан байгаа 10 зүрийн гүрнээс доошогоо устдын систем ус ойрлох байгууламж барих шаардлагатай байгаамаа. Энэ юу гэхээр зэрэг сум руу явж байгаа усны одоо голдрол нь одоо энэ газар тариалан дээр одоо ингээд замраагүй ашиглагдаад тэгээ одоо урсцэн хөрөхгүй байна гэдэг энэ зэргийн ард түмнээс зэрэг сумын ард түмнээс одоо ингэж ирээд байгаа байхгүй. Тэгэхээр тэрний чинь нөгөө ус ойрлох байгууламж бариад өгөх юм бол хөөртэйгээр явахаар. Тэр энэ бол маш юутай шийдэл байхгүй. Тэгээ энэ нэгдүгээр тэр байна. Хоёрдугаарт одоо тэр 10 зүрээс дээшээ Манхан сум хүртэл одоо тэр аль жуулчлалын бүс байхаар. Ягаад гэвэл зуны хугацаанд 10 зүр дээр ерөөсө хоногт хөрөөд машин ирж хондог байхгүй. Хоноол. Тэр иргэн одоо янз бүрийн юм аль жуулчлал юу ч байхгүй. Тэр аль жуулчлалын бүсээр тэрийг ингээд тодорхойлоод өгвөл бас зүгээр байна. Энийг ингээд санал байгаа шүү. Дараагийн тэр 3 замын олзур дээр одоо нөгөө аль жуулчлалын юу тэрвэрлэж өсгөхийн төвийн өдрийг яриад байгаа л та. Тэгээ энэний одоо ингээд усын хамгаалалт, усын тусгай хамгаалтаа бүс нутгийн одоо хамааралд орсон байна гэж бодлоо. Энийг одоо яг тэрнээс гаргахын тулд одоо энэ аймгийн одоо нөөц юм уу, сумын нөөцтэй авахын тулд хамгийн анхны процесс нь ямар байх юм бэ? Шууд сумын иргэдийн хурлаараа хилцэх юм уу? Аймгийн иргэдийн хурлаар хилцэх юм уу? За нэг юм бэ. За тэгээд энэ одоо энэ газар зохион байгуулалтын төлөвлөгөө батлагдах юм бол 12 жилийн хугацаанд бид нар хаашаач хөдлөхгүй тэр яг энэний дагуу явах болохдоор одоо энэ олон сумууд бүгдээрээ одоо ингээд бүгднгээс нь аль бичиг авцсан байгаа юу? Бүгдээрээ ингээд зөвшөлдсөн байгаа. Анхлаад яг сумуудаас байжтай ингээд саналаа авсан байж болж байгаа байхгүй. Тэгээ эргээд нөгөө нэг саналаа аваад ийм газруудад чи ингэж тусгаглаа гэсэн сумуудтайгаа зөвшөлдсөн юм байгаа юу бүгднтэй. Бүгднгээс нь алан бишгүй. Заримаас нь одоо үлдсэн байвал яах вэ? Тэгээ одоо бид нар ч яаштай сумуудтайгаа орон сууц баригээд ярьж байгаа шүү дээ. Эхнээс нь одоо ингээ хэрэгжээд эхэлсэн зэрэг сум, дариг сум, чандман одоо энэ мянгад энэ тэрэгэд. Тэгээ дараа жилээс одоо Манхан сумд ингээд бас одоо асуудал яригдаад эхэллээ. За тэгээд тэр Манхан сум руу ч бас ингээд ирээдүйд одоо энэ том бүтэн байгуулалтад яваад ирэх юм бол тэр хараараа чаа асуудал бол хамгийн түрүүнд яригдах асуудал шүү дээ. Тэгээд энийг бол яг тодорхой шийдэлт яг ингээд бүгдээрээ тохиролцоод хүртсэн байхгүй бол энэ маш их асуудалтай юм байлээ. Тэгэхээр энийг бол яг эцсийн бид нар одоо энийг баталчих юм бол ерөөсөө энэний дагуу л явна. Тэгэхээр энийг маш сайн ярилцчихаж, нухацтай ярилцчихаж аль эсвэл одоо дараачийн хурлаар одоо энийг дахин юу яагаад одоо энэ оны эцсийн хурлаараа батлаа шийдээ явах юм уу? Энийг нэг шийдэлд хүрэхгүй болохгүй байна. Энийг нэг анхаарч үзээч. За Батмунх төлөөлөгчд баярлалаа.